За гүшүүд өдрийн мэдрэгээ. Улаанбаатар хоттой холбоотой бас нэг хэдэн зүйлийг зөвхөн сануулж хэлье гэж бодсон. Улаанбаатар хотын үйлчлэлийн одоо бэлэн байдлын асуудал дээр ялангуяа энэ нийслэл Улаанбаатар хот засгийн газартаа салбараа хоорондын уялдаа холбоог маш сайн одоо хангаж ажиллах ёстой гэж бодож байна. Өнөөдөр хот ихлээр зөвхөн хотын нэг тархалж байгаа хүмүүс хотын хүмүүс хотынхаа асуудлыг шийдэх юм шиг тийм биш л дээ. Ер нь Улаанбаатар хот бол Монгол улсын эдийн засгийн бараг 68% явж байгаа. 130 мянган аж ахуй нэгжүүд Монгол улс төвөл ажиллагаа явуулдаг, түүний бараг 75% нь хоттой холбоотой ажил амьдралаа холбож байгаа. Эргээд мөнгөний эргэлтийн 85%, хүн амын чимэрэг 50% Улаанбаатар хотод амьдарч байгаа. Тэгэхээр Улаанбаатар хотын дулаан хамгийн асуудал өвөлжлөлийн бэлэн байдалд нонцгой анхаарч бас ажиллах ёстой гэж. Энэ төрөлхний асуудал ирж байна. Утааны асуудлыг бас ирж байгаа. Төвчрлийн асуудлууд их хотын амьдрал бол ер нь хот бол одоо томрохын хэрээр бүх асуудлууд нь хөрөмтлөгцсөөр одоо энэ үед бол бас тулж ирж байгаа. Тэгэхээр хоттой холбоотой асуудал дээр засгийн газар маань энэ дээр бол онцгой анхаарал Улаанбаатар хотод дэмжлэг үзүүлэл одоо үнзүү шиг үзүүлээд хариуцж байгаа салбарын сайд нар эрчим хүч болон одоо энэ хөдөө аж ахуй, зам тээвэр, нийгэм хамгаалал, боловсрал, эрүүл мэнд, байгаль орчин бүх салбаруудаа одоо хотын үйл ажиллагаа бол амьд одоо холбогдож явах хэрэгтэй гэж. Тэгэхгүйгээр бие биендээ одоо шинэ гэл энэ бол хотын асуудал гэдгээр ингээд лахаж хайж болохгүй. Ялангуяа тэр махны нөөцтэй холбоотой асуудлаар мэд цахан сайд тавраа салбар хариуцж байгаа хүний хувьд дээр бас онцгой анхаараа. 8 сарын 15-нд Улаанбаатар хотын энэ үйлчлэлийн бэлтгэл байдлыг хангах асуудлын хүрээнд бас нэг салбарын 5-6 сайд нарыг бас хүлээж авч уулзаад санал солилцоод ер нь хотын асуудал бол хотын гэсэн маягтайгаар та хандсан байл. Энийгээ цаашдаа бол одоо ийм алдаа дутагдлаа одоо засаараа. Хоёр төвөл ер нь хоттой холбоотой асуудал дээр эрчим хүчний сайд энэ шилб дулаан хангамжийн асуудал дээр таавал анхаарлаа бас хандуулаарай. Бас хотын асуудалгээд бас хойшин шидвэ. Тэр хүрдгээд компани үйл ажиллагаатаа бас очиж танилцсан. Гүйцэтгэл 85% та байлаа. Энэ зарим гишүүдийн яриад байгаа зүйлүүд үнэн амьдрал дээр. Тэгэр энэ дээр бол онцгой анхаарч ялангуяа хотын зүгээс хийх ёстой тэр нэмэлт одоо их усүрийн шилжүүлээд ер нь гүйцэтгэл дээр нь анхаарлаа хандуулж шийдэхгүй бол энэ бол 11 мянган өрхийн асуудал байна. Энийний цаана 30 мянган иргэдийн асуудал байна. Энэ 30 мянган иргэдийн дулаан хангамжтай холбоотой асуудал, утаагүй байх, эрүүл байх, амьдралын орчин сайжрах асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол онцгой анхаарч хийхгүй бол ажлуудаа сайн явуулж, хотын удирдлагуудтай, хотын одоо холбогдох одоо газар хилцүүдтэй бидний үйл ажиллагаагаа уужил цаашдаа явуухгүй бол хот бол тустаа гэдэг. Хот чинь манай энэ эх орны зүрх болсон одоо хамгийн чухал одоо объект. Хүн амын төвлөрөл их байгаа. Хотын амьдрал угжирч байгаа, хүндэрч байгаа зүйлүүд төр бүгдээрээ л харж байгаа. Бүгдээрээ л хотод амьдарч байгаа. Гүр хүүхдэн жинд сурж байгаа, ах дүүсэн ч одоо энд амьдарч байгаа. Тэгэхээр хот гэдэг бол бидний айл учраас ерөөсөө хамтдаа шийдэх энэ асуудлууд дээр бас онцгой анхаарч явахгүй бол манай Монгол улсын бүтээн байгуулалтын ажлууд бүхэл зүйлүүд 6 сарын хугацаанд дотор л бид нар ажил амьдралаа зогсуулж одоо хийж чадахгүй бол тэгэл бүх юм хойшолдог жилээр. Одоо бид нарт нэг 20 хоногийн хугацаа байна уу юу? Аль бол богино хугацаанд шахаж ажиллах ийм л одоо нөхцөл байдал бидний өмнө тулгарч байгаа. Эдгээр зүйлүүд дээр л бүрэнцхан анхаарч дулаан хангамжтай холбоотой асуудал, төршний тээвэрлэлтэй холбоотой асуудал, түгээлтийн чиглэлтэй холбоотой асуудал, чанартай холбоотой асуудал, ялгаа байхгүй засгийн газрын үүрх ачааны 50% бол хот мөнөөсөө мөн. Тэгэхээр энэ хотын удирдлагууч гэсэн Батбайсгалын дарга, ган хүмүүр дарга нар энэ дээр бүр онцгой анхаарч салбар хоорондын уялдаа холбоогоо хангаж өөрсдөө сайн зохион байгуулалтанд орж одоо гүйцэтгэлтэйгээр сайн хийхгүй бол манай ард зэрэг бидэнд ихтгэл үзүүлж 62 судал өгсөн. Ийм учраас бид нар бол иргэдийнхээ ихтгэлийг алдахгүй байх үднээс бол бүх ажлуудаа маш сайн зохион байгуул сүүлийн зохион байгуулалтанд орж ирэх үйл болохоос өмнө амжуулах ажлуудаа амжуулж одоо дуусгах ёстой. Тэгэхгүй бол ингээд тэрний энэ нэг гэдэг ч юм уу эсвэл хотын асуудал гэдэгээр лаахадж би энэ рүүгээ битий шидэрэй гэдэг хэлмээр байна. Энэ бол та бидний хамтдаа шийдэх ёстой асуудал аа. Хоттой холбоотой асуудал дээр бас нэгжийн хууль одоо 10 сарын 15-наас хойш одоо бас хэлэлцэх болох гэж бодож байна. Тэгвэл энэ нийслэл иргэцэн байлын тухай хууль, хот тосгоны иргэцэн байлын тухай хуультай холбоотой асуудал дээр ч гэсэн манай нийслэл Улаанбаатар хотод сонгогдсон гишүүд энэ одоо хуулийн зөвлөлүүдээр сайн сууж, ер нь хотын бидаасан байдлыг, хотын бидаасан эдийн засгийг хот өөрөө одоо санхүүгийн одоо төсөв санхүүгийнхаа эрх мэдлийг нэмэгдүүлэх ингэж байж бид нар энэ хотод тулгумж байгаа асуудлыг үйл
Хариулт юу? За санал. За энэ сумын озор гишүүний хэлж байгаа тэр саналуудыг